Цорон хоёр юу байна? Бэгцэрэн Чимэдондоо хоёр бол Ганчигдамтай ер нь түрүү үзүүрт үлдээгүй санагдаж байна. Даниа Бадарчтай үлдэж байлоо. Даниа Бадарчтай 3 түрүүлсэн. За, Бачлуунтай үлдэж түрүүлж байсан санагдаж байна. Хамгийн анхны барилдаан л гэхэд, тийм ээ. 3 түрүүлж гисэн байгаа. Лав гэрэл зан. За, 3 түрүүлэхдээ хүдрүүлэхтэй үлдэж түрүүлж байсан. Шинэ Бачлуунтай үлдэж түрүүлж байсан. Алтан цоожтой үлдэж түрүүлж байсан гээд 3 түрүүн тодорхой юм байна. За, энэ татаа. За, за доктороо татах гээд байна. Наа татааг нэг гүйцээ тий. Худлаа. За, гар ургалж тахимдаад дөрөв хөлүүлээд ард нь тойроо гарсан. За, эндээс бол мэдээж гүйцэн л дээ. За, Хүн аймгийн Яруу сумын харьяат Баян Дэвжээ Gem International Group элчин спорт хорооны бөх улсын залуу зан Лав гэрэл улсын начийн тэмэн дундангаар долоо давж түрүүллээ. Гар ургалж тахимдаад дамжиж ард нь дөрөв тойрж ард нь гараад, за тэгээ эндээс бол чөлөөтийнхэн бол алдахгүй л дээ, ингээд сугрун шахаад дөрвөн хөллүүлж байгаа юм байна. За, Хүн аймгийн их улсын харьяат Даян Дэвжээ алдар спорт хорооны бөх улсын начин Батсанглийн чимэд бандан үзүүр булаалдлаа. За, сумын зан багтаа унаад улсын зан зултай болсон хойнод харж ирэл давж түрүүлж байна да. Монгол бөхийн өргөөний 7 дахь түрүү, улс аймгийн зултай бөхийн барилдааных нь 3 дахь түрүү, 4 дахь түрүү. За, маршал Чойбалсангийн нэрэмжит барилдаанд Завхан нутгийнхан тэргүүн барийн төлөө үлдэж байна. За, ирэх 7 хоног бол Завхан аймгийн Идэр сумын харьяат 1933 оны улсын баяр наадмын түрүү Маамын логогийн нэрэмжит.